News Tapa Солонгосын 90 сурвалжлах сэтгүүлчдийн төвийн гаднаас энэ мэдээлэл хүргэж байна. Хүрлбаатар гишүүн манай өрөөнд ирээд гишүүнтэй уулзсан. Монгол улсын сангийн сайд Хүрлбаатар гэж хүнийг та мэдв үү? 51% 11 сая доллар зарцсан байна. Мөнгөө хүлээн авсан гэдгээ баталгаажуулж гарын үсэг зурсан байгаа. 3 жил хөөцөлтний эцэст мөнгөө л авсан. Увс аймгийн бүх мөрөн сумын зүүн хойд хэсэгт байх хотгор шанагын уурхайн аман дээр ирээд байна. Монголыг цөлмөсөн түүх. Хотгор шанагын дуулианы мөрөөр. Улаанбаатараас 1591 км-ийн зайд орших Увс аймгийн бүх мөрөн сумын нутагт байх хотгор шанагын нүүрсний уурхай. Нүүрсний нөөц 500 сая тонн. Стратегийн ач холбогдол бүхий ордод хамааруулахаар улсын хуралд асуудлыг оруулсан боловч үл мэдэгдэх шалтгаанаар хасагдсан. Тухайн үед Чимдийн Хүрлбаатар энх болдын засгийн газарт санхүү эдийн засгийн яамны төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж байлаа. Нүүрс хотгорын хотгор шанагын уурхайг стратегийн ач холбогдол бүхий ордын жагсаалтаас хэн хассан байж болохгүй. Жишээл одоо манай Хүрлбаатар сайдын би нэг томилогдох нь ярьжсэн хотгор шанагын нүүрсний уурхайг 10 сая доллараар зарсан асуудал байгаа шүү дээ. Хоёр ахын туслах нь баримтлаар нотлогдсон. Солонгосын худалдаж авсан компани хүлээн зөвшөөрсөн тэгсэн гэдэг. 10 сая долларын 30% гэдэг 3 сая доллар буюу 7 тэрбум гаруй төгрөг. Тухайн үедээ зээлж авсан мөнгөндөө 3 жил хөөцөлтний эцэст мөнгөө л авсан. Тэм зүйл миний хувьд биш манай ах нарын хувьд гарсан гэдэг би хэлье. Улсын хурлын гишүүн Мөнхбат засгийн газрын хэрэглэх газрын даргаар ажиллаж байсан. Улсын хурлын гишүүн Хүрлбаатар Монгол улсын сангийн сайд. Энэ хоёрын хэн нь үнэн, хэн нь будал яриад байна вэ? Ямар ч тач түүний нэг намын нөхөр болох засгийн газрын хэрэглэх газрын даргаалсан Мөнхбат дээрх асуудлыг хүндсэн нь энэ. Цензургүй сурвалжлага баг сангийн сайд Хүрлбаатартай нэр холбогдоод байгаа хотгор шанагын уурхайн дуулианы мөрөөр ирэн сурвалжлахаар Увс аймгийн бүх мөрөн сумыг зорж явна. Бүх мөрөн сум бол Улаанбаатараас 1591 км-ийн зайд оршдог. Монгол улсын хамгийн баруун хойд захын сум. Бүх мөрөн сумын зүүн талд Монгол улсын стратегийн ач холбогдол бүхий ашигт малтналын орд газарт нэр дэвшээд хасагдсан нүүрс хотгор буюу хотгор шанагын нүүрсний уурхай бий. Хотгор шанагын уурхайтай сангийн сайд Хүрлбаатарын нэр холбогдох болсон шалтгаан бол түүний төрсөн ах Чимдийн ган сүх, Чимдийн ган тулга нар болон сангийн сайдын дунд сургуулийн нэг ангийн найз, өдгөө түүний зөвлөхөр ажиллаж байгаа коллегийн Дэмбэрэл нар төрсөн нутгийнхаа хотгор шанагын уурхайг бүгд найрамдах Солонгос улсын төрийн өмчит компанид зарж ихээхэн ашиг болсон үйлдэлээс ихтэй юм. Монголын хамгийн баруун хойд хязгаарт орших төмөр зам байтугай засмал замч үгүй нүүрсний уурхайг Солонгосын том компанид зархад төрийн өндөр албан тушаалтан оролцсон байж болзошгүй гэсэн хардлага цензургүй сурвалжлага багийнхныг Увс аймгийн бүх мөрөн сум руу хөтлөлөө. Увс аймгийн Улаангомын Дэглий цагаан нисэх онгоцны буудлаас бид бүх мөрөн сумыг машинаар зорилоо. Улаангомоос бүх мөрөнд 170 гаруй км газар шорон замаар давхиж хүрнэ. Замд саад бэрхшээл олонтой тохиолдох боловч цензургүй сурвалжлага үннийг л хайх ёстой. Үннийг ирэх зам хизээж дардан байдаггүй билээ. За бид Улаанбаатараас 1651 км-ийн алсад орших Увс аймгийн бүх мөрөн сумын зүүн хойд хэсэгт байх хотгор шанагын уурхайн аман дээр ирээд байна. Хотгор шанах хувьцаат компани 51%-ийг бүгд найрамдах Солонгос улсын Кройкоул компани эзэмшдэг. За энэ Кройкоул компани ямар учраас энэ компанид хөрөнгө оруулалт хийж энэ уурхайн эзэн болсон бэ гэвэл Солонгос улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан Пагийн Эрдэс баялагын гадаад бодлого хэмээх хөтөлбөрийн хүрээнд хөрөнгө оруулсан байдаг. Хамгийн сонирхолтой нь авилгын хэрэгээр баривчлагдсан бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч асан Паг одоогийн Монгол улсын сангийн сайд Хүрлбаатар нарын хооронд ямар нэгэн хууль ус холбоо байсан уу гэдэг дуулиан Солонгос Монгол даяар дарахад байгаа. Энэ дуулианы мөрөөр цензургүй баг хотгор шанагын уурхайд ажиллаж байна. Нүүрс хотгорын уурхай нь Увс аймгийн бүх мөрөн сумын нутагт Ачит нуурын хотгорын зүүн хойд хэсэг Яматын голын хойд ирэг дээр оршдог. Уг ордыг баруун Монгол судлаач Рачковский гэдэг хүн анх 1927 онд олж тогтоожээ.
Бүгд найрамдах Монгол ард улсын үед 1963 оноос нүүрс олборлож эхэлсэн түүхтэй юм байна. Харин энэхүү түүх-хотгорын нүүрс олборлох хайгуулын нэг ашиглалтын нэг лицензийг Бэг зүрэнгийн алтан гэрлийн хотгор шанаг компани дангаараа эзэмшиж байсан гэх. Харин 2008 оны 12 дугаар сард одоогийн сангийн сайд Чимдийн Хүрлбаатарын төрсөн ах Чимдийн ганц өв, Чимдийн ган тулга нар түүний одоогийн зөвлөх коллегийн дэмбэрэлтэй хамт энэ компани хувь нийлүүлэгчд болцоосон байна. Монгол улсын хамгийн алслагдмал баруун хойд хязгаарт орших ямар ч дэд бүтцгүй нуурхайг ямар учраас Хүрлбаатарын гинэт сонирхох болсон бай гэдг нь анхаарал татна. За миний гарт 2007 оны 2 сарын 6-ны өдрийн тодорхой ордыг стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын жагсаалтад оруулах тухай улсын их хурлын 27 дугаар тогтоол байна. Энэ тогтоол 2 хавсралттай. Эхний хавсралтад багтсан асагт 5 толгой, оюу толгой, мардай, цагаан сувраг гэсэн монголчуудын сайн мэдэх болсон орд газруудыг стратегийн ач холбогдол бүхий ордын жагсаалтад баталсан байдаг. Харин 2 дугаар хавсралтад багтсан орд газруудын жагсаалтыг тухайн үед улсын их хурал дээр нэлээд маргаан дэгдсэний эцэст оруулалгүй авч үлдсэн байдаг. Тэр үеийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр улсын их хурлын гишүүд зарим олигархуудыг өөрсдийн сонирхож буй орд газрын жагсаалтыг стратегийн ач холбогдол бүхий жагсаалтад оруулалгүй авч үлдлээ гэсэн мэдээллүүд гарч ирснийг би санаж байна. За 2 дугаар жагсаалтад багтсан орд газруудын эхнээсээ 4-т Увс аймгийн бүх мөрөн суманд орших түүх-хотгор багтсан байдаг. Одоогийн сангийн сайд Хүрлбаатар тухайн үед санхүү эдийн засгийн яамны төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж байсан. Чухам тэр үеэс Хүрлбаатарын ашиг сонирхол нэгтээ хамаарал бүхий этгээдүүд хотгор шанагын нүүрсний ордыг сонирхож эхэлсэн байж болцсошгүй. Учир нь үйл явдал он цагийн дараалал өөрийн эрэхгүй энэ хардлага руу хөтэлдэг. Сангийн сайд Хүрлбаатарын төрсөн ах Чимдийн ганц өв, Чимдийн ган тулга, Хүрлбаатар сайтын зөвлөх коллегийн дэмбэрэл нар 2008 оны 12 дугаар сарын 25-ны өдөр эргэн Бэг зүрэнгийн алтан гэрлийн эзэмшиж байсан хотгор шанах хязгаарлагдмал хариуцлагатай хувь зайд компанид хувь нийлүүлэгч болон орж иржээ. Хүрлбаатар сайтын ах нар зөвлөхөн тус компанид хувь зай эзэмшигч болсноос ердөө 4 сарын дараа буюу 2009 оны 4 дугаар сарын 22-ны өдөр А14 865 доот ашиглалтын лицензийг 30 жилийн хугацаатаагаар авчээ. Дахиад 3 сарын дараа буюу 7 дугаар сарын 3-ны өдөр 14979, 14990 доот хайгуулын 2 лицензийг ердөө ганцхан өдрийн дотор авч чадсан байна. Ашигт малтмалын А лиценз буюу ашиглалтын лицензийг 30 жилээр, хайгуулын лицензийг өдөрт 2-2-оор авна гэдэг хэр баргийн хүний бүтээдэг ажил биш ээ. Харин энэ үед сангийн сайд Хүрлбаатар өөрийн дотны найз Сүбат улдын засгийн газарт засгийн газрын хэрэглэх газрын дарга болчихсон байлаа. Хүрлбаатарын хүү сайд нарын сайд том дарга болов. Том эрх мэдлийг дагаад ах нарж, найз нь компанида лиценз авч үн цэнэ өсгөж байсан зүгээр л тохиолдол байсан гэж юу. За өнөөдөр 2018 оны 4-р сарын 4-ний өдөр цензургүй баг Монгол улсын хамгийн баруун хойд сум болох Увс аймгийн бүх мөрөн суманд ажиллаж байгаа. За миний зогсож байгаа энэ газар бол Увс аймгийн бүх мөрөн сумын зүүн хойно орших хотгорын нүүрсний бүлэг ордын хотгор шанагын уурхай юм. За хотгор шанагын уурхай бол одоогийн сангийн сайд Хүрлбаатар, түүний ах нар болох Чимдийн ган тулга, Чимдийн ганц өв, мөн Хүрлбаатар сайдын одоогийн зөвлөх буюу дунд сургуулийн 1 ангийн найз болох коллегийн дэмбэрэл нарын мэдлэлтэйсэн хотгор шанагын уурхайн орд газар юм а. За энэ уурхайг бүгд найрамдах Солонгос улсын Корекоул компанид түүний ах нар зарж ашиг олсон байдаг. Мэдээж энэ бас баримттай. Солонгос улсын Сан-Энтри компани 2010 оны 2 дугаар сарын 23-ны өдөр хотгор шанах хязгаарлагдмал хариуцлагатай компани 51%-ийг 11 сая доллараар худалдан авчээ. Төлбөрийн урьдчилгаа болох 1 сая долларыг хотгор шанах хязгаарлагдмал хариуцлагатай компанид төлсөн гэрээг та бүхэн одоо гарч байна. Харин энэ 1 сая долларыг хотгор шанах хязгаарлагдмал хариуцлагатай компани нэрээр бэлэн мөнгөний баримт үлдэж Бэг зүрэнгийн алтан гэрэл гэж гарын үсгээ зуран тамгаар баталгаажуулан авсан баримт нь ч бас байна. Төлбөрийн урьдчилгааг гэрээ хийгдсэний маргааш буюу 2010 оны 2 дугаар сарын 24-ний өдөр авсан байна. Энэ талаар Увс аймгийн засаг даргаас нь цензурч бидэнд ярьсан юм. 2010-11 он болцсон явдалтай.
Урд нь бол наа чин улсын хурлын гишүүн байсан Улаанхуугад байсан лиценз 100% худалдаж авсан байдээ. Тэр нөхдүүд. Тэгээд дараа нь удлаг солонгосын Корокоул гэж төрийн өмчт компанид нь 51% нь 11 сая доллар зартсан байдаг. Энд төрийн эрх үхий томоохон албан тушаалтанд Увсан аймгийн ард түмнийг 3 удаа төлөөлж их хурлцсан хөгжсөн. Засгийн газрын хэрэглэх газрын дарга төр ширч өмчний хамны сайд одоо сангийн сайд гэж байгаа. Ийм хүн ах トゥ нартайгаа бүлэгдэж зарсан бид олон жил яриад байгаа шүү дээ. Өнөөдөр юм аргагүй үнд гүйцэхтэй солонгос талд нас удлаг өндөрээд тэр худалдаж авсан этгээдүүд нь авилгалын хэрэгээр баригдаад эхлэхээр өнөөдөр энэ ярьж байна. Хачирхалтай 1 сая долларыг бэлнээр хүлээж авахаас нэг өдрийн өмнө буюу 2010 оны 2 дугаар сарын 23-ны өдөр Чимдийн ган тулга, Чимдийн ган сүх, Койлогийн дэмбэрл нар Бэгцүрэнгийн алтан гэрэлд натриатаар баталгаажуулсан итгэмжлэл олгосон байна. Итгэмжлэлийн утга нь хотгор шанагын нийт хувьцааны өөрийн эзэмшлийн хувьцааг сан эндтрид худалдахтай холбоотой гэрээ хийх. Энэ гэрээг эрх бүхий байгууллагад бүртгүүлэх, түүнтэй холбоотой баримтад гарын үсэг зурах, үйлдэл хийх эрхийг итгэмжлэн олгож байна гэжээ. Сангийн сайд Хүрлбаатарын төрсөн ах нар зөвлөх дэмбэрлийн хамт алтан гэрэл гэдэг хүнд компани хувьцааг зарах эрхээ шилжүүлж өгсөн энэ баримт нь мөнгө хүлээж авахын бэлтгэл ажил байжээ гэж ойлгогдно. Итгэмжлэл 2010 оны 2 дугаар сарын 23-нд хийгдэж, урьдчилгаа төлбөр 1 сая долларыг 2010 оны 2 дугаар сарын 24-нд авсан байна. Яалтаж байхгүй Чимдийн ган тулга, Чимдийн ган сүх гэд хоёр төрсөн ах нь. Тэр Койлогийн дэмбэрл гэдэг нь 10 жилийн нэг анги. Одоо тусгал гэжсэн нь одоо зөвлөх нь хийж байгаа. 11 сая доллараар зараад тэднэр нь 51% дотор хэдэн хувь хэмжээнд эзэмшсэн тэр хэмжээгээр мөнгө авчихсан. Хүрлбаатар сайдаас өөрөөс нь асууя. Та надад бол манай гэр бүлийн ах トゥ нарт ямар ч одоо уул уурхайн лиценз юм байгаагүй. Энтэр гэж яриад байсан. Энэ хотгор шанаг гэдэг Увс аймгийн Бүхмөрөн сумын нутагт байдаг энэ уурхайг таны төрсөн ах Чимдийн ган тулга, ган сүх, таны туслах байсан Койлогийн дэмбэрл одоо зөвлөхөр чинь ажиллаж байгаа. Энэ хүмүүс хувьцаа эзэмшиж байгаад Солонгосын компани зарсан Санд Энтри гэдэг 3 сая доллар дансаар нь орж ирсэн баримт нь байна. Итгэмжлэл нь байна. Иргэний үнэмлэхтэйгээ бүх юмтайгаа, овг нэртэйгээ. Ийм юм хэвлэлээр сошиалор яваад ах юм аа. Ерөнхий сайд уул уурхай лицензтэй холбоотой хүмүүсийг засгийн газартаа оруулахгүй гэсэн. Тэр үндслээр хоёр нөхрийг маань бас засгийн газарт оруулахыг зөвшөөрөөгүй. Нийгмийн шудраг өсөг алдагдуулж, олон нийтийн бухимдыг байнга дагуулж ирсэн газрын 8 ашигт мултвлын тусгай зөвшөөрөл дагсан эмх замбраагүй байдлыг талсан зогсоох цаг болсон. Манай засгийн газар ашигт мултвлын тусгай зөвшөөрөл болон газар эзэмших гэрчлэг өргөдөл нэрээр шууд гарын үсгээр олгодог. Улмаар 100 хэдэн компани, хувь хүмүүс хэдэн зуугаар нь эзэмшиж түүнийгээ далд хэлбэрээр бэлэглэх, шилжүүлэх замаар худалдан борлуулж татвар төлөлтгүй буруу жишгийн үнцийг таслах зорилгоор тусгай зөвшөөрөл. Газар эзэмших гэрчлэг ил тод нээлттэй сонгон шалгаруулах дуудлага судалгааны зарчмаар олгодох байх зохицуулт өгөхий хуулийн төсвийг боловсруулан улсын хурлд өргөн мэдүүлээд байна. Одоо ингээд энэ Чимдийн тохир өвгтэй Чимдийн ган сүх, тохир өвгтэй Чимдийн ган тулга. Нотариотын баримт нь энэ байж, гэрээ нь байж. Тэгээ энэ дээр та ийм юм болсон юм байна. 1 сая доллар орж ирсэн дансны хуулга нь энэ байж. Дэмбэрэлд 237 мянга. Ган тулгад, ган сүхэд тус бүртэн 607 мянган доллар шилжиж орсон. Энийг та яагаад үгүйсгэж тайлбарлаад байгаа юм бэ? Энийг асууя. Хөрөл сүхийн засгийн газар улсын хурлаар томилогдох үед засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаар улсын хурлын гишүүн хамглан
Байгаль орчин аялал жуулчлалын сайдаар сод билгнаар нэр дэвшсэнийг ерөнхий сайд хүрэлцэх эдгээр хүмүүс уулуурхай ашигт малтмлын салбарт ашиг сонирхлын зөрчилдөд хэмээн буцаасан. Тэгвэл төрсэн ахнар болоод зөвлөх нь Увс аймгийн Бүхмөрөн суманд орших хотгор шанагын нүүрсний орд газрыг солонгосчуудад зарсан Чимдийн Хүрлбаатарыг яагаад сангийн сайд болгов? Тэр улсын хурал хийгээд засгийн газрыг хуурч мэхлэн ашигт малтмал газрын тосны газраас хуурамч бичиг гаргуулan сангийн сайд болсон бололтой. Түүний олон нийтийн сошиал сүлжээнд өөрийн Twitter хуудсандаа бичсэнийг болон ашигт малтмал газрын тосны газраас авсан бичгийг үзүүлье. Сангийн сайд Хүрлбаатарын хэлсний дагуу ашигт малтмал газрын тосны сайт руу орж лицензүүдийг шалгаж үзье. Гэхдээ өмнөд Солонгосын нэр бүхий хуулийн пэрэн болох Apex-ийн дүгнэлтийг бид баримт болгож байна. За энэ дүгнэлтэн дээр хотгор шанаг ХХК-гийн мэдэлд байдаг лицензүүдийг энд нэртэй бичсэн байна. За одоо ингэ сайтаас шалгаад үзье. За эхнийх нь шанаг гэж байна. За шанаг гэдэг нэртэй лиценз нь хотгор шанаг ХХ компани нэр дээр байна. За дараагийн лицензийг шалгаж үзье. Дараагийн лиценз нь Дэрст. За мөн Дэрст нэртэй лиценз хотгор шанаг ХХК-гийн нэр дээр байна. За дараагийн лицензийг шалгаж үзье. Шанд гэдэг нэртэй юм байна. За шанд нэртэй лиценз мөн л хотгор шанаг ХХК-гийн нэр дээр байна. За одоо совг. За мөн л энэ тусгай зөвшөөрөл нь хотгор шанаг ХХК-гийн нэр дээр байна. За тэгэхээр хотгор шанаг ХХК-д манай сангийн сайд Хүрлбаатарын төрсөн ахнар хувь хувьцаа эзэмшдэггүй гэдгийг бид нар энэ баримтаар нотлоно. За энэ бол хотгор шанаг хязгаарлагдмал хариуцлагатай компани дүрэн байна. За овог нэр, регистрийн дугаар, иргэний үнэмлэхний дугаар хаягтайгаа байна. За энд манай сангийн сайдын ах Чимдийн ган тулга. За энд ингээд регистрийн дугаартай иргэний үнэмлэх хаягтайгаа. За мөн зөвлөхөр нь ажиллаж байгаа коллегийн Дэмбэрлийн регистрийн дугаар хаяг нь Чимдийн гансхийн регистрийн дугаар хаяг нь байгаа юм. Тэгэхээр хотгор шанаг ХХК-д манай сангийн сайдын ахнар болон зөвлөхүүд нь хувь эзэмшдэг нь саяны баримтаар нотлогдсон. За тэгвэл эдгээр хүмүүс өөрсдийнхөө хувьцааг зарж ашиг олсон олоогүйг одоо энэ баримтаас үзнэ. Энэ бол сан энтри компани хотгор шанаг хувьцаат компани хувьцаа эзэмшигчдээс хувьцааг нэг бүрчлэн худалдаж аваад гарын үсэг зурулсан баримт. За энэ баримтан дээр мөн л хувьцаагаа худалдаад мөнгөө хүлээн авсан гэдгээ баталгаажуулж гарын үсэг зурсан байгаа. Энэ дээр мөн л Чимдийн ган тулга, Чимдийн гансүх, коллегийн Дэмбэрэл нарын гарын үсэг байна. За эдгээр бүх баримтыг харахад сангийн сайд Хүрлбаатар Монгол улсын засгийн газрын гишүүн сангийн сайдаар томилогдохын тулд улсын их хурал хийгээд засгийн газрыг хуурч ашигт малтмал газрын тосны газраас хуурамч бичиг үйлдүүлэн сангийн сайд болсон нь тодорхой байгаа юм. Одоо тэр цаашаа хэрхэн худлаа ярихыг Солонгос Монголыг хамтарсан эрен сурвалжлах сэтгүүлчид хүлээж байна. Хотгор шанаг уурах 11 сая долларыг зараа гэгээд 11 сая доллараар зарах итгэмжлэг хийгээд өгсөн. Тохир өгөхдөө Чимдийн ган тулга гансүх, коллегийн Дэмбэрлэгээ тэр туслах иргэн үнэлэхтэй хуулбарууд байна. Бид тавиагүй юм шүү дээ. Монгол Ардын намын засгийн газрын хэрэглэх Монгол Ардын намаас сонгогдсон засгийн газрын хэрэглэх газрын дараа ажиллаж байсан мөнх бод их хурлын шуулган дээр гаргаж яриаг хэвчээ. Харин сангийн сайд Хүрлбаатар энэ асуудалд хэрхэн ханддаг вэ? Түүний улсын их хурлын чуулган дээр хэлсэн үгийг дахин сануулъя. Тухайн үедээ зээлж авсан мөнгөндөө 3 жил хөөцөлтний эцэст мөнгөө л авсан. Тэм зүйл миний хувьд биш манай ах нарын хувьд гарсан гэдэг би хэлье. Төрсэн ах нар нь хамтран хувьцаа эзэмшиж байсан хүндээ итгэмжлэл хийн өгч 4 тэрбум 534 сая төгрөг хүлээж авснаа хүлээн зөвшөөрч гарын үсэг зурчхаад байхад Хүрлбаатар сайд манай ах зээлдүүлсэн мөнгө авсан гэж хариулж байна. Тэд үнэхээр мөнгө зээлүүлсэн үү? Тэдэнд тийм мөнгө байсан уу? Хэрэг байсан бол тэр их мөнгө ямар их усүрээс бий болсон юм бэ? Үндсэн хуулиар ард түмний мэдэлд байх ёстой газрын доорх баялагийг ах дүүс найз нартайгаа хамжиж зарж ийдсэн үү? Ийм эрх мэдэл хувь хүмүүст бий юу гэх мэт эц төгсгөлгүй олон асуулт ургаж байна. Үндэсний аюулгүй байдлын асуудал чинд хөндөгдөх ёстой.
үннийг заавал олох ёстой. Энэ ганц манай багийн сонирхох асуудал биш. Төрч үнийг сонирхох ёстой. Энэ олон эргэлзээг тайлхал хэрэгтэй. Ингээд манай багийнхан хотгор шанагын уурхайн дуулианы мөрөөр бүгд найрамдах Солонгос улсын эрен сурвалжлах сэтгүүлчдийн төв болох New Stapa-тай холбогдсон юм. Учир нь эрен сурвалжлах сэтгүүлчдийн энэ төвийнхэн 2013 онд хотгор шанагын уурхайд ирж нэвтрүүлэг хийсэн одоо ч шууган тарьсаар байгаа. Манай улсын сошиал сүлжээгээр ил нэвтрүүлэг Монгол орчуулагтайгаар хүрсэн нь бий. Ингээд өмнөд Солонгосын эрен сурвалжлах сэтгүүлчтэй хамтран ажиллагаар манай баг Солонгос улсыг зориуллоо. Цензургүй сурвалжлага үннийг хайв. Цензургүй сурвалжлага бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын Жөндөө дүүрэгт байрлах New Stapa Солонгосын эрен сурвалжлах сэтгүүлчдийн төвийн гаднаас энэ мэдээллийг хүргэж байна. Бид Монгол улсын засгийн газрын гишүүн Сангийн сайд Хүрлбаатарын ах нарын хувьцаа эзэмшиж байгаад хувьцаагаа зарсан хотгор шанагын уурхай мөрөөр эрен сурвалжлага хийж байгаа байлээ. За New Stapa эрен сурвалжлах сэтгүүлчдийн төв нь одоогоос 3-4 жилийн өмнө энэ талаар нэвтрүүлэг бэлтгэн бүгд найрамдах Солонгос улсад засаж байсан юм байна. Бид эрен сурвалжлах сэтгүүлчдийн төвтэй холбоо тогтоож мэдээлэлээ солилцож мөн хамтран нэвтрүүлэг хийхээр бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж байна. Бүгд найрамдах Солонгос улсын эрен сурвалжлах сэтгүүлчдийн төв New Stapa-гийнхан манай багийг уриалгахнаар хүлээн авсан юм. Тэд 2013 онд хотгор шанагын уурхайн талаар нэвтрүүлэг хийж Увс аймгийн бүх мөрөн суманд ажиллаж байсан билээ. Өмнөд Солонгосын Сөүл хотоос хэдэн мянган бээрэн асад орших Монголын хамгийн захын суманд хүрч эрен сурвалжлага нэвтрүүлэг хийж явсан Хуан сэтгүүлч бидэнд туслахаар боллоо. Тэр биднийг холбоо тогтоож эхэлсэн цагаас хойш маш олон чухал мэдээлэл баримтыг цуглуулжээ. Тэдэнд Солонгосын талын бүх мэдээлэл байсан бөгөөд саяхан авилгын хэрэгээр шоронд хоригдоод буй Имян Пакийн хэрэгжүүлж байсан Эрдэс соёлын гадаад бодлогын хүрээнд Солонгосын нүүрсний корпорац 2008-аас 2012 онд Монгол улсаас гадна дэлхийн хэмжээнд нийт 69 төсөлд 24 их найд вооны хөрөнгө оруулалт хийж 17.6 тэрбум вооны цэвэр алдагдaltaй ажилласны нэг нь манай хотгор шанагын уурхай ажээ. Монгол улсын сангийн сайд Хүрлбаатарын ах нар даалцсан 11 сая долларын баримтыг харин бидэнд гаргаж өгсөн билээ. Ингээд Хуан сэтгүүлчтэй ярилцсанаа хүргэе. Та бол хотгор шанагын уурхайд очсон. Ямар учраас энэ сэдвийг сонирхож авч тэр Монголын бүр захын сум хүртэл явсан юм бэ? 호구로 탄광을 취재한 이유는요. Имэмпак ерөнхийлөгчийн үед гадаад дахь баялаг уул уурхайтай холбоотой маш олон тооны хөрөнгө оруулалтууд гарсан. Энэ бол тоотомжгүй. Энэ дундаас Монголтой холбоотой нь гарч ирсэн. Энэ хөрөнгө оруулалтууд хэр үнэтэй, үр дүнтэй байсан бэ гэдгийг харах гэж би сонирхож явсан. Гарсан хөрөнгө оруулалтууд буцаан төлөгдөхгүй болж гарсан гэж үзэж байна. 깜통을 차지 않았는지 그걸 확인하기 위해서 제가 취재를 한 겁니다. Хуан Илсан эрен сурвалжлах сэтгүүл зүүн чиглэлээр 21 жил ажиллаж байгаа туршлагатай сэтгүүлч. Тэрбэр Солонгосын парламентын нэгэн гишүүн хөгжлийн бэрхшээлтэй охиноо өөрийн сонгуулийн сурчлаганд ашигласныг илрүүлэн баримтаар нотолжээ. Харин тэр гишүүн Хуан Илсаныг шүүгд өгсөн боловч тэр шүүгээр ялсан байна. Тэрбэр Солонгостой дөрөвт ордог өдөр тутмын том сонинд ажиллаж байгаад ерөнхийлөгч Имян Пакийн үед хэвлэн эрхчлөө хаагдаж байгааг эсэргүүцэн ажил хаялтанд оролцсны улмаас ажилласаа халагдсан байна. Гэвч Солонгосын шүүгт үнийг цагаатгаж үндэслэлгүйгээр ажлаас халагдсныг нь тогтоосон ч Хуан үнний төлөө зоригтой ажиллаж чадах газар бол эрен сурвалжлах сэтгүүлчдийн төвгээд New Stapa-д ажиллах болжээ. Тэрбэр 2013 онд Монголд ирж хотгор шанагын уурхайд сурвалжлах хийсэн юм. Одоо хүртэл түүний хийсэн нэвтрүүлэг Монголын сайтууд сошиал сүлжээгээр хамгийн эрэлт хэрэгцээтэй байгаа билээ. 몽골 수도 울란바타르에서 서북쪽으로 1000여 킬로미터, 비행기로 2시간, 자동차로 갈아타고 3시간 넘게 달리면 혹보르 샤나가 탄광이 나옵니다. 지난 2010년 석탄공사가 260억 원을 주고 사들인 노천 탄광입니다. 탄광은 검은 속살을 드러낸 채 텅 비어 있습니다. Сангийн сайд Хүрлбаатар өөрийн төрсөн ах нараа хувьцаа зарж, лиценз зарж ашиг олоогүй. Харин ч зээлүүлсэн мөнгөө 3 жилийн дараа олж авсан хэмээн улсын хурлын чуулганы танхимд мэдгдсэн байдаг. Тэгвэл түүний төрсөн ах нар болох
Чимдийн ганс үх, чимдийн ган тулга одоо түүний зөвлөхөөр ажиллаж байгаа Колегийн Дэмбэрэл нар Солонгос Монголын эрчим хүчний олборлолт хэмээх компаниас хувьцааны төлбөр хэмээн гарын үсгээ зурж дансаар мөнгө шилжүүлж авсан баримтыг одоо үзүүлье. Чимдийн ганс үх 64 ширхэг хувьцааны төлбөр болгож Хаан банкнд 50-3 61-51-87 доод дансаараа 2011 оны 2 дугаар сарын 25-нд урдчилсан байдлаар $338,823, 2011 оны 4 дугаар сарын 22-нд $607,446 буюу нийтдээ $946,269 буюу өнөөгийн ханшаар $2,267 сая төгрөг хүлээн авчээ. Чимдийн ган тулга 64 ширхэг хувьцааны төлбөр болгож Хаан банкны 50-3 628811 тоод дансаараа 2011 оны 2 дугаар сарын 25-нд $338,823, 2011 оны 4 дугаар сарын 22-нд $607,446 буюу нийтдээ $946,269 буюу өнөөгийн ханшаар $2,267 сая төгрөг хүлээн авчээ. Колегийн Дэмбэрэл 25 ширхэг хувьцааны төлбөр болгож 2011 оны 2 дугаар сарын 25-нд Олонт банкнд 11-3-8-1369 тоод дансаараа $132,353, мөн 2011 оны 4 дугаар сарын 22-нд $237,283 буюу нийт $369,636 буюу өнөөгийн ханшаар $885 сая 647,000 төгрөг авчээ. Үүнээс бодож үзэхэд сангийн сайд Хүрлбаатарын ах нар нийтдээ $4,534 сая гаруй төгрөгийн ашиг хүртсэн нь баримтаар нотлогдож байна. Төрсөн ах нар нь унган нутгийнхаа уурхайг солонгосчуудад зарж $4,534 сая төгрөг олцгоод байхад сангийн сайд Хүрлбаатарга манай ах нар зээлдүүлсэн мөнгөө 3 жилийн дараа арай хийж олж авсан юм. Би болон манай ах нарын нэр дээр тусгай зөвшөөрөл бүхий компани байхгүй гэж мэлцсээр л байгаа. Тэр хэр удаан мэлзэж хаа хүрхийг хамтдаа ажиглацгаая. Ингээд Хүрлбаатаргууд худлаа ярих эрхийг нь үлдээгээд төрсөн ах нар нь олсон ашгаасаа татвар төлсөн эсхийг бид бас сонирхож үзсэн. Өмнөд Солонгосын нэр хүндтэй хуулийн компани болох Афекс тэднийг татвар төлөөгүй гэдгийг 2010 оны 9-р сарын 8-ны өдрийн дүгнэлттэй бичсэн байдаг. Мэдээж бас баримттай. Өмнөд Солонгосын хуулийн компаниас гаргасан тэднийг татвар төлөөгүй гэсэн баримт бид сая үзүүллээ. Харин Монгол улсад татвар төлсөн эсэх мэдээллийг бид олж авч чадсангүй. Гэхдээ бид нар дэмий юмар хөөцөлдөж байж магадгүй юм. Учир нь сангийн сайдын ах нар заавал татвар төлөх албагүй ч байж мэднэ. Хотгор шанах хувьцаат компани нэлээд хэдэн гишүүдтэй тэд бүгдээрээ хувьцаагаа зарж тодорхой хэмжээний ашиг олсон байдаг. Гэхдээ тэдгээр гишүүд сангийн сайд Хүрлбаатартай хамаарал бүхий итгээд биш учраас бид энэ удаа онцлохоос татгалзаж байна. Одоо та бидний өмнө нэг асуулт үлдсэн. Энэ нь хотгор шанагын нүүрсний ордыг бүгд найрамдах Солонгос улсын төрийн өмчит компанид зархад сангийн сайд Хүрлбаатарын нөлөө байсан уу? Асуултыг хамтдаа ирэн сурвалжилцгаая. Мэдээж бас баримттай. Уурхайг аваацад зарчгаад өнөөдөр Монгол улсын их хурлын нэг улсын их хурлчин төрөөрөх бах дээд байгууллагын танхимд Монгол улсын сангийн сайд болохдоо 3 сая ард түмнийх өнөөдөр харж байхад худлаа ярьж байгаа хүнд би энийг л яриад байгаа шүү дээ. Ийм байж болохгүй гэж байна. Та бол хотгор шанагын уурхайн тухай бол маш их материал цуглуулсан байна. Энэ материалаас харахад сэтгүүлчийн хувьд дүгнэхэд энд ямар нэгэн албан тушаалаа ашигласан юм уу? Авилга авсан хэрэг харагддаггүй. 몽골의 유력 정치인이 아니었으면 과연 ямар нэгэн улс төрчийн нөлөө байхгүйгээр энэ хэрэг явахгүй байсан гэж бодож байна. Тэр хавьд зам байхгүй, төмөр зам байхгүй. Бид бүтэц байхгүй. Яаж яваад тэнд очиод уулуурхаан орд аваад ажилуулна гэд явж ирсэн юм. Энд бол ямар нэгэн хүний нөлөө байсан учраас энэ ажил болж хөрөнгө оруулалт авсан болов уу гэж бодож байна. Хотгор шанагын уурхад Солонгосоос 10 гаруй сая доллар гарсан байгаа. Өнөөдөр Корей ковлийн хувьд энэ мөнгө гарчихсан. Тэр хэмжээний мөнгө Монголд очичихсан. Тэр хүмүүс тэр хэмжээний мөнгийг хүлээгээд авчихсан. Тэр хэмжээгээр хүмүүс мөнгө олчихсан байна. Гэтэл энэ нь ажил болов.
Солонгос талаас харуул энэ мөнгө зүгээр л салхинд хийсэнтэй адил харагдаж байгаа. 그만큼 돈을 버는 겁니다. 그게 어떻게 가능했을까요? ёс суртахууны үед энэ хүн хэрэгждэг гэсэн. Худлаа хэлсэн мэт. Их хурлаа одоо та нар тэр их хурлын шуурмаар хэлсэн юм. Миний ах дүүнэрт л их цэцэц байхгүй. Миний ах дүүнэр ямар ч асуудалд орсон. Дараа байдал хүндрээд эхлэхээр тэр хүнд мөнгө зээлсэн. Зээлсэн мөнгө олж авсан. Зээлсэн мөнгө олж авахаар итгэж найдаж сонгож өдөө зэрэгтэй улс төрийн өндөр түвшинд явуулахад нь дэмжсэн тэр ард түмэн тэр нутгийнхаа нэг уурхайг зарчгаад тэгээд мөнгө олж авдаг. Хотгор шанагын энэ уурхайн 51%-ийг бүгд найрамдах Солонгос улсын Кройкол компанид өгөх эхлэлийг Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан Санжийн баяр огцорхоос яг 5 сарын өмнө буюу 2009 оны 5 сарын 16-ны өдөр тавьсан байдаг. За энэ өдөр юу болсон бэ гэвэл Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байхдаа Санжийн баяр бүгд найрамдах Солонгос улсад албан ёсны айлчлал хийсэн байдаг. Энэ айлчлалын хүрээнд Солонгосын ерөнхийлөгч Им Юм Пактай уулзсан бий. Им Юм Пак Эрдэс баялагын гадаад бодлого хэмээн хөтөлбөр хэрэгжүүлж байсан. Тийм учраас Монгол улсын баялагын бодлогод оролцох өөрсдийнхөө төлөөний компаниудыг оролцуулах саналыг тавьсан байдаг. За эндээс сэжиглэж болох нэг үндэслэл бий. Яагаад гэвэл Санжийн баярын эрчим хүчний сайдаар одоогийн сангийн сайд Чимдийн Хүрлбаатар ажиллаж байсан байдаг. Магадгүй Чимдийн Хүрлбаатар Хотгор шанагын уурхайг Солонгосын ямар нэгэн компанид зарах эхлэлийг Санжийн баяртай тохиролцох замаар хийсэн байх гэсэн хардлага өнөөдөр бидэнд байгаа юм. Эдрэтэ хэрэг бүрийн үзүр дахиад нөгөө Санжийн баяр гараад ирэх аж. Гэхдээ энэ удаа Санжийн баярыг орхиод зөвхөн Хүрлбаатар сайдын оролцоог нэгтлэн хүргэе. 2010 оны 7 дугаар сарын 26-ны өдөр Өмнөд Солонгосын Wonju Today сайтад энэ мэдээ гарчээ. Монгол улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын сайд Хүрлбаатар Солонгосын Кройкол корпорацийн 35 дахь ерөнхийлөгч Иган Хүүтэй хотгорын нүүрсний уурхайн талаар уулзаж байжээ. Энэ уулзалтаар төрийн ажил ярьсан уу? Ах дүүсийн зээлийн тухай хувийн ажил ярьсан уу? Бас л асуултын тэмдэг. Энэ бол Хотгор шанагын уурхайг зараад 1 сая долларын урьдчилгаа өгсөн 2010 оны 2 дугаар сарын 24-ний өдрөөс яг 5 сарын дараа болсон уулзалт юм. Энэ уулзалтаас хойш дахиад яг 5 сарын дараа 2010 оны 12 дугаар сарын 29-ний өдөр Өмнөд Солонгосын Wonju хотод Хотгор шанагын уурхайн 51%-ийг 11 сая доллараар зарсан ёслолын ажиллагаа болсон юм. Тэр зэнгүнд одоогийн тагнуулын ерөнхий газрын дарга тухайн үед Солонгост элчин сайдаар ажиллаж байсан гэрэл мөн Хотгор шанагын уурхайн дийлэнх хувьцааг эзэмшиж байсан эргэн алтан гэрэл нар оролцжээ. Ёслолын ажиллагаа болдгоороо болоод өнгөрөв. Харин түүнээс 2 сарын дараа Хүрлбаатарын ах нар болон сайдын зөвлөх Дэмбэрлийн данс руу тэрбумаараа мөнгө шилжсэн байна. Дахин тодтогъё. Тэд солонгосчуудад хязээж мөнгө зээлж байгаагүй. Харин мөнгө дансаар хүлээн авсан баримтынхаа доор хувьцаа худалдсан мэдээлэл үнэн болно. Хүлээн зөвшөөрч байна гэсэн гарын үсгийг дахин нэгэнтэй харуулъя. Гэтэл манай сангийн сайд ингэж ярьсаар л байгаа. Тухайн үедээ зээлж авсан мөнгөндөө 3 жил хөөцөлтний эцэст мөнгөө л авсан. Энэ зүйл миний хувьд биш манай ах нарын хувьд гарсан гэдэг би. Манай улсын сангийн сайд Хүрлбаатар танай улсын парламентын гишүүн рүү яриад Кройкол компаниас ямар нэгэн төлбөр хийгдэг вэ гэсэн бичиг хийж өгөөч гэж ярьсан гэсэн та энэ тухайгаар дэлгэрэнгүй ярьж өгөөч. 저도 그 얘기를 들었어요. Одоогоос 2 сарын өмнө манай улсын парламентын гишүүний туслах над руу утсаар ярьсан. Хүрлбаатар гишүүн манай өрөөнд ирээд гишүүнтэй уулзсан. Уулзахдаа нэг албан бичиг хийж өгөөч гэж хүсэл тавьсан. Хэрв энэ бичгийг хийж өгөхгүй бол хоёр улсын гадаад харилцааны асуудал үүсч болно гэж хэлсэн. Хэрв энэ бичгийг хийж өгөхгүй бол хоёр улсын гадаад харилцааны асуудал үүсч болно гэж хэлсэн. Тухайн албан бичигт юу гэж байна вэ гэхээр Хүрлбаатар гишүүн нь Кройкол болон Монголын уурхайтай ямар нэгэн байдлаар холбоогүй гэсэн албан бичиг бичүүлэх шаардлага тавьсан. Ийм худлаа зүйлийг бичих боломжгүй учраас бичиж өгөөгүй гэж хэлсэн. 보내달라. 그렇게 요구한 걸 저도 들었습니다. Тэр Хүрлбаатар сайдын ирсэн үе манай улсын ерөнхий сайд Солонгос улсад албан ёсны
айлчлал хийсэн үеэр болсон гэж би одоо Монголд бол мэдээлэл авсан. Тэр үнэн болов? 맞습니다. 왜냐하면 Үнэн. Энэ бол ерөнхий сайдын ажлын үеэр болсон асуудал. Тэрээр парламентын ордон дээр ганцаараа ирээгүй. Манай эрх баригч Ардчилсан намын өрөөнд орж ирсэн. Ардчилсан намын гишүүн нэрийг нь хэлэхгүй. Тэр хүн яагаад над руу залгасан гэхээр Монголын хотгор шанагын уурхайн талаар нэвтрүүлэг хийж материал цуглуулж байсан хүн гэдгийг мэддэг учраас бид ийм албан бичиг явуулж болох уу гэсэн зөвлөгөө авахгүйж надаас асуусан. Энэ бол буруу зүйл. Ийм юм хийж болохгүй гэж хариулсан учраас тэр хүмүүс ийм албан бичгийг явуулаа. 그런 그 공문을 만들어서 보내주면 안 된다라고 얘기를 했습니다. Энэ ярилцлагын дараа бид Корея Ковлийн захиралтай уулзаж ямар нэгэн албан бичиг хийгээд дарамт шахалт ирсэн эсэхийг тодруулахаар Хуан сэтгүүлчтэй хамт Ганвандо хот руу хөдлөлөө. Корея Ковлийнхан бидэнд уулзалтын цаг гаргаж өгөөгүй ч бид тус корпорацийн захирал Пек Чон Хёныг ажлын байрныхан гадаа хүлээж байгаад дараах ярилцлагыг авсан юм. 안녕하세요. Сайн байна уу? News Topic-ийн сурвалжлагч Хуан Илсан байна. Монголын хотгор шанагын уурхайн хөрөнгө оруулалтын тухай сурвалжлагаар Монгол Улсын ирсэн сурвалжлагч байна. 몽골에서 오신 분들인데요. 네. 날짜를 좀 다 Та нар өөр өдөр ирж болохгүй юу? Би гадагшаа ажиллаар явах гэж байна. 출장 가야 되는데요. 5 минут л байхад болно. 3хан асуултанд хариулахад болно. 네. 혹시 Монгол Улсын сангийн сайд Хүрлбаатар гэж хүнийг та мэдэх үү? Мэдэхгүй. 그 몽골에서 Нэг сард Монголоос тантай ямар нэгэн байдлаар холбогдсон уу? 하자고 연락 온 거 없습니까? 없었습니다. Тийм юм байхгүй. 그 몽골 재무장관이 우리나라 국회의원한테 Монгол Улсын сангийн сайд манай улсын их хурлын гишүүнд ямар нэгэн байдлаар энэ асуудалд холбоогүй гэсэн албан бичиг явуулаад өгөөч гэж гуйсан байсан. Та үнийг мэдэх үү? 재무장관은 그렇게 얘기를 했다는데 재무장관이 자기는 그 Уул уурхайн хөрөнгө оруулалттай ямар нэгэн байдлаар холбоогүй гэсэн албан бичиг явуулаад өгөөч гэж хэлсэн гэсэн. 그쪽과의 비 드리기 관계는 선수성. 우리가 알 수가 없고 또 모른다 그런 내용으로 확인을 해주는 것이. Ямар юм сонссон гэж өөрөө 아니 그 재무장관이 자기는 그 бид тэр сангийн сайдыг мэдэхгүй. 우리는 다만 Тэр талын хамаарлыг бид мэдв. 재무장관을 모른다. Компани захирал Монгол Улсын сангийн сайд Хүрлбаатарын төрсөн ах нар болон зөвлөх нь хотгор шанагын уурхайд хувьцаа эзэмшиж байсныг мэдэхгүй. Учир нь хотгор шанагын уурхайг зарах үед И Ганху ажиллаж байсан билээ. Харин түүнийг үл мэддэг шалтгаанаар Монгол руу албан тоот явуулахыг үүрэгдсэн тул нэлээд сандарч байлаа. Та тийм албан бичиг явуулсан юм уу? Лавлгаа албан бичгийг л явуулсан. Лавлгаа албан бичиг үү? Тийм ээ, бидэнтэй ямар нэгэн холбоо байхгүй. Корея Ковлтэй ямар нэгэн холбоогүй гэсэн. Хүрлбаатар сайд нь Корея Ковлтэй ямар нэгэн холбоогүй гэсэн албан бичиг үү? Тийм ээ. Би солонгосын талд аль байсаар гомдлоо тавьсан шүүхт гаргаж өгөх материалаа бэлдээд явж. 그 친형제 두 명. Хүрлбаатар сангийн сайдын төрсөн хоёр ах нь туслах нь хотгор шанагын уурхайн хувьцаа эзэмшигч нар байсныг та мэдж л байгаа шүү дээ. 주주였다는 건 알고 계시잖아요. 그건 Тэрийг би мэдэхгүй. Мэдэхгүй гэж юу та? Тийм ээ. 몽골에서부터 Монголоос албан бичиг ирээд түүнийхэн дагуу албан бичиг явуул гэдэг үүргийг ажилтнаа өгсөн юм уу? 보내달라고 지시를 하신 거고요. 지시했는 건 알고. Би бол үүрэг өгөөгүй. 우리와 Хариуцсан ажилтнанд маань ийм хүнтэй ямар нэгэн холбоогүй гэсэн албан бичиг хийгээд өгөөч гэсэн хүсэлт ирсэн учраас түүний хариуг л өгсөн юм. 근데 Гэхдээ та Хүрлбаатар сангийн сайд хувьцаа эзэмшигч нартай ямар нэгэн байдлаар холбоотой байсан гэдгийг огт мэдээгүй гэж юу? 라는 사실을 전혀 모르셨다고요. Тэрийг хэрэг мэдэж байсан бол та нар албан бичиг явуулах байсан уу? 글쎄요. Харин ээ, хариуцсан ажилтныхаа албан бичигэнд хариу өгөх ёстой гэсэн яриаг сонсоод хариу явуулсан. Энэ асуудлыг хариуцсан ажилтнаас нь асуусан дээр баг. Би энэ асуудлыг тодорхой сайн мэдэхгүй байна. 정확한 내용은 내가 알겠습니다. 모르겠습니다. 그러면 저희들 За бид ярилцлага үүгээр дуусгая. Хариуцсан ажилтнаа бидэнтэй уулз гэж үүрэг өгч болох уу? 지시를 좀 해주시면 일단 올라가. Та нар яг уу ийшээ оролдоо. 내가 Дээшээ га. 이야기를 해놓을게요. Би хэлээд. Та Монгол Улсын сангийн сайд Хүрлбаатар гэж хүнийг таних уу гэсэн Хуан сэтгүүлчийн асуултанд Пек Чон Хён захирал барьцаалдсан юм. Хүрлбаатар хоёр улсын гадаад харилцаанд асуудал гарна гэсэн шалтгаанаар бичиг хэлгэж авсан байна. Манай багийнхан хотгор шанагыг хариуцсан ажилтныг хүлээж Корея Ковлийн байранд 3 цаг боллоо. Ажилтнаас сургуугүй. Тэрээр энэ хооронд Монголын талтай холбогдож бидэнтэй уулзаж болохгүй гэсэн даалгавар авсан бололтой. Уг нь түүнд компанийн захирал Пек Чон Хён бидэнтэй уулзах үүргийг өгсөн байх учиртай юм. Гэвч түүнд захирлын өгсөн үүргийг үл тоон байж бидэнтэй уулзахгүй байх
ямарваа нэгэн шалтгаан гарсан бололтой. За хамгийн сонирхолтой нь ерөнхий сайд хүрэл сүхийн айлчлалын үеэр сангийн сайд Хүрлбаатар энд ирж бүгд найрамдах Солонгос улсын парламентийн эрх барьж байгаа намын нэгэн нөлөө бүхий гишүүнд Кройкол компаниас энэ хэрэгт Хүрлбаатар холбогдлогүй ямар ч мөнгө төгрөг аваагүй гэсэн бичгийг хийж өгөөч гэсэн хүсэл тавиад Кройкол компанийнхныг дарамтлсан сураг сонсогдсон. Энэ бичгийг бол Кройкол компанийн Хүрлбаатарт хийж өгсөн гэдгээ захирлан түрүүхэн хүлээн зөвшөөрсөн. За уг бичгийг ямар утгатай бичиг ирсэн, ямар утгатай бичиг Монгол руу явуулсан бэ гэдгийг бид нар Кройкол компанийнхнаас үзүүлэхийг шаардсан боловч Монголоос мөн Солонгосын парламентаас энэ бичгийг үзүүлж болохгүй сэтгүүлчдэд ямар нэгэн мэдээлэл өгч болохгүй гэсэн чиглэл ирсэн байна. Ингээд бидний бүгд найрамдах Солонгос улсын төрийн өмчт компани Кройколоос бэлтгэсэн сурвалжлага өндөрлөж байна. Цензургөр сурвалжлага багаас сангийн сайд Хүрлбаатарыг хотгор шанагын уурхайн 51%-ийг 11 сая доллараар бүгд найрамдах Солонгос улсын төрийн өмчт Кройкол компани зарах үйл явцад албан тушаал эрх мэдлээ ашиглан дэмжлэг үзүүлсэн эсхийг эрен сурвалжилж байгаа болохоос түүнийг уг компани хувьцаа эзэмшигч түүнээс ашиг олсон гэж хэлээгүй болохоо тодорхой. Өөрийн хамаарал бүхий этгээдүүдээр дамжуулж эрх мэдэл албан тушаалаа ашиглан бусдад давуу байдал олгох нь хуулиар хориотой болохыг дахин сануулъя. Өмнөд Солонгосын парламентийн гишүүнээр яриулаад Солонгосын төрийн өмчт компаниас нь өөрийгөө ямар ч холбоогүй гэсэн бичиг хийлгэж авсан атлаа Монголоос ирсэн сэтгүүлчдэд мэдээлэл өгөхгүй байлгаж чадаж байгаа нь Хүрлбаатар сайдын нөлөө байгаа эсхийг болон түүний ёс зүйг харуулж байгаа хэрэг. Монголыг цөлмөсөн түүх-хотгор шанагын дуулианы мөрөөр. Манай багийг Увс аймгийн Бүхмөрөн суманд ажиллаж байхад уг сумын нутагт нүүрсний хин түвшний станц хэмээн сэндвичээр бариад өдгөө хог болон хаягдсан нэгэн амбаар анхаарал татсан юм. Нутгийн иргэдээс энэ талаар асууж лавлахад 2008 онд Хүрлбаатарыг түлш эрчим хүчний сайд байхад улсын төсвийн 800 гаруй сая төгрөгөөр баригдаад 2 сар болоод эвдэрсэн станцын түүхийг бидэнд ярьж өгсөн юм. За миний ард харагдаж байгаа энэ эзэнгүү цэнхэр байшин бол Увс аймгийн Бүхмөрөн сумын төвд байрлах нүүрсний хийн цахилгаан станц гэдэг нэртэй эзэнгүү ийм хоосон байшин байна. За энэ байшинг одоогийн сангийн сайд Хүрлбаатар 2008 онд эрчим хүчний сайд байхдаа нутагтаа хөрөнгө оруулалт хийх нэрээр 850 гаруй сая төгрөгөөр байгуулсан станц гэдэг. Энэ станц ердөө 2 сар ажилласан, харин 10 жил огт ажиллахгүй байгаа. Тухайн үед нутгийн иргэдийг авчирч тууз хайжлуулж алга дашуулж нэлээд шоудсан боловч өнөөгийн байдлаар газар дээр нэрж сурвалжлахад ийм байна. Одоогийн нүүрсний тэмэг үйлдвэрч хүмүүс станц барих гэдэг. Энэ дэлхийн нөөцөг болгоомд энэ тэнд байдаг хаягдсан, орхигдсан, хоцрогдсон технологиг авчир шахдаг. Ийм юм явдаг байхгүй Монголд. Яг тэрний нэг тод жишээ тэр Бүхмөрөн суманд байдаг. 850 сая төгрөгөөр нүүрс хийжүүлээ цахилгаан гаргадаг станц барьсан. Тэр 20 хоног ажиллаад ажиллах байсан. Улсын төсвийн 850 сая төгрөг шүү. За би тухайн үед 2004 онд багийн засаг даргаар ажиллаж байсан. 2006 онд намайг багийн засаг даргаагт энэ станц ашиглалтанд орсон. Монгол улсын засгийн газрын шийдвэрээр гэж тухайн үед яригдчихсэн. Тэгээд 830 сая гэсэн төсөвтэй ирээд баригдаж гин гэдэг ийм юутай байсан юм аа. Тэгээд энэ ажиллах хугацаанд энэ станц бол ерөөсө 2 сар ажилласан. 60 хоногийн хугацаатай л ажиллаад дахиж энэ ажиллаагүй. Эрчим хүчний сайдаар ажиллаж ирсэн. Одоо энэ нутаг орондоо юм хийх гэж байна. Очоод тууц хайчлал. Тэр чинь тэр юуны 850 сая төгрөгийн тэзүүгийн баталдгүй юм эрх үхий байгууллагууд нь. Ямар хэм тавьж үздэг юм. Дээр нь улсын комиссноч хүлээж авдаг юм. Тэгээд энэ чинь улсын төсвийн хөрөнгөөр хийсэн ажил бол батлахад хугацаа гэж нэг юм байдаг үсттэй. Тэгээ 22 хоног ажиллаад зогссон станцыг тэр баталгах хугацааг төр нэгтгэв. Энэ нэг тийм станц байгаа манад. Тухайн үед ерсний хийн цахилгааны станц барина гэж яхад орон нутгаас бас нэг 10 гаруй хүний
Улаанбаатар хотод дадлагжуулалтаар авч яваад тэгээд сургаад авч ирсэн. Тэгээ манайхаас яг эндээс нэг 10-аад залуучууд бас юунд зүүсэн л да сургуультанд хот яваад яг энэ хийн цахилгын станцын туршлага судалгаар хот руу авч яваад хотод очиад манайхны залуучууд нэгэн сар яваад очиад ажиллах имзэлгөө маань гэдэг үг таяад ирсэн юм аа. Тэгээд тэрнээс хойш энэ станц ажиллагаа болчихсон. Тэгээ одоо 800 гаруй сая төгрөг салхинд хийсэн гэсэн үг. Ер нь тэгэл 830 сая төгрөг салхинд л улсын төсвийн мөнгө ийм л юмнаас алга болж шүү дээ одоо тий. Бага энэ төрх төрхөн дээр ажиллахгүй орон нутгийн нэмчид бүртгэж авдаг гэхээр анх шинэ баригдаад орон нутагт хүлээлгэж өгсөн байхгүй. Орон нутагт хүлээж авсан байхгүй. Тэгээд данс бүртгэл байхгүй ч тийм. Одоо хүлээж авдаг гэхээр чинь энэ чинь нэлээд доторх юмсад тоногдчихсан. Ер нь гаднаас харахад л ерөөд нэг сэндвичний барилга байх жишээ нь яг бодит амьдрал дээр бол. За тухайн үеийн эрчим хүчний сайд Гүрэлбаатар гишүүн байсан баг. За эрчим хүчний бодлого зохицолтын дараагаар нь Тэлхан байсан гишүүн. Тэгээд тэр рүүх нь бас энд ирээд энд багийн дарга байхдаа бас хард 2 удаа ер нь хуралддаг байсан доо станцаас олж ирс байнгын тасалтна. Эвдрээл жаахан явж байгаа л эвдрээл дахиад запас хэлийг нь авчир тавиал ажиллаулаад яриад ингээл яваад байсан. Тэрийг очиод үнэхээр харамсаж ирсэн байхгүй. Байшингийн дээврийн төмөрөөр нэг халахвч маягийн бариад дотор нь тэр 50-60 оны үеийн бүр хаягдсан технологи авчирдаг. Тэгээд улсын төсвийн 850 сая төгрөг. Улсын төсвийн 850 сая төгрөгөөр энэ тэмдгийн улс орнууд хаягдсан хуг цуглуулж тавих мөрөөр тухайн адил туу цаашлал чихтэхлэг болж ирсэн. Цензургүй сурвалжлага үннийг хайр. Сангийн сайд Хүрлбаатарын ах Жимдийн ган тулга, Жимдийн ган сүх, сайдын зөвлөх коллегийн Дэмбэрэл нарын өмнө Солонгосын төрийн өмчит Korea Coal компани зарж ашиг олсон хотгор шанагын уурхайн талаар Увс аймгийн бүх мөрөн сум бүгд найрамдах Солонгос улсад хийсэн сурвалжлагаа хүргэлээ. Харин түүний сайдаар ажиллаж байх хугацаанд нутаг орондоо хөрөнгө оруулалт нэрээр ямарч ашиггүй эвдэргийн тоног төхөөрөмжтэй цахилгаан станц бариулсан. Мөн 2008 онд засгийн газрын удаатай тэмцэх хөтөлбөрийн хүрээнд дуулианы 2 дугаар цахилгаан станцыг түшиглэн хагас коксцсон нүүрсний үйлдвэрийг барих ажлын хүрээнд төрсөн ах ган тулгынхаа нэг ангийн анд Баатар сүрэнгийн Amor International компанид олгосон 17 тэрбум төгрөгийн хэргийг энэ сурвалжлагад огт дуртаагүй болно. Тиймээс сэдв дуусаагүй гэдэгт сангийн сайд Хүрлбаатар та итгэлтэй байж болно гэдгийг сануулъя. За ингээд бид ямар ч байсан хотгор шанагын уурхайг бол зарсныг нотоллоо. 7 сая долларын баримтыг оллоо. Төрсөн ах нар нь энэ хэрэгт орооцолдсныг нотоллоо. Дусалга нь орооцолдсныг нотоллоо. За бас нэг шинэ зүйл гэвэл сангийн сайд Хүрлбаатар үнэхээр урт гартай юм. Бүгд найрамдах Солонгос улсын парламентын гишүүнд нөлөөлж чаддаг. Парламентын гишүүнээр нь төрийн өмчит Korea Coal компанийг дарамтлуулж чаддаг. Korea Coal компаниас өөрийн бэлдэж ирсэн албан бичгэн дээрээ тамга даруулаад гарын үсэг зуруулаад авч явж чаддаг. Бүгд найрамдах Солонгос улсад очисон манай сурвалжлах багийг Korea Coal компанид битгий оруул ямар ч мэдээлэл битгий өг гэж бас дарамтлж чаддгийг бид нар өөрсдөө биелүүлсэн. За цензургүй сурвалжлага энэ удаа бүгд найрамдах Солонгос улсын 90 сурвалжлах сэтгүүлчдийн төв бол Ньюс Дапагийнхантай хамтран ажиллаж мэдээлэл солилцлоо. Аман Солонгосын 90 сурвалжлах сэтгүүл зүгээр нэрд гарсан сэтгүүлч Хуан бидэнтэй хамт ажилласан. Монголын олигархууд үнэхээр дэлхийн энд хүрч чадсан байна. Биднийг бүгд найрамдах Солонгос улсад явсан ч, Америкийн нэгдсэн улсад явсан ч, бүр Увс аймгийн хамгийн баруун захын сум бүх мөрөн суманд очисон ч нөлөөлж, дарамтаа үзүүлж чадж байна. Бас тэдний хулгайлсан мөнгөч бас дэлхийн энд хүрсэн байна. Харин тэд нэг зүйлийг мэдсэнгүй. Монголын сэтгүүл зүүж дэлхийн энтэй ажиллаж байгааг тэд ойлгосонгүй. Бид та нарын мөрөөрчин мушгиж байгаа мэдээж бас баримттай. Монголыг цөлмөсөн түүх-хотгор шанагын дуулианы мөрөөр